За, Хонжигтомб барилдын бол улсын их баяр наадамд үзүүрлэсэн. За, энэ жилийн хувьд бол ер нь барилдаан бол нэлээн ер нь ямар ч барилдаанд их дээгүүр барилдаж байгаа. За, Жаргалсайхан тахимдлаа гүйцээлээ. За, Завхан аймгийн Шинэ сумын хариад Чингэлтэй дүүргийн цагдаагийн хэлтсийн бөх Монгол улсын начин Жаргалсайхан улсын арслан Мөнхбаатараар 7-0 Монгол улсын зааны болзол хангалаа. За, Жаргалсайхан ч үнэхээр одтой байна даа. За, тавын даваанд аварга Эрхэмбаяр аварга дамлуулж давсан. 6-гийн даваанд Мөнхбат аваргад бас дамлуулаад давсан. За, цэнжигний барьцан дээрээс л ерөөсөө яваал тахимдаал тэр чигээр нь түүрээл гүйцээчлээ. За, мөн ч одтой байна даа Жаргалсайханы хувьд л бол. За, Монгол улсын зааны болзлыг.